Яг хувь хүний хувьд юм уу? Эсвэл найз хүнд ч юм уу? Эсвэл хамт олон жил хамтарч ажилласан хүний хувьд. Яг л чочр мэдээ байсан юм уу та одоо тэгээ үнэнгээр л байна үстэй тийм. Тийм тийм. Тэгээ юу чочсон л тоо. Гэхдээ чочхын цаана болохоор яагаад яг уст төрийг сонгочихоо гэж бол шууд бодгцсан байна. За ингэсэн. Эхлээд нөгөө яг жил хагасын өмнө одоо баг 2 жил болох гэж штэ. Би яагаад нөгөө нэг баахан хүмүүст нөгөө хиймэл хүл хэлэх хэрэгтэй боломж байна гэд. Тэгээ тэр хиймэл хүлний ажиллаас бүр өмнө нь болохоор хавтар судлалын эмнэлэг, гэмтлийн эмнэлэг төр нөгөө давн тоологч уулзсан. Тэгээл хаалганы дараа, хүлээлт хариусны дараа, ер нь хөгжлийн бэрхшээлтэй басны дараа нийгмийн сэргийн засаг асуудлаар энэ тэнд уулзалт хийгээд ингээд тийм хүмүүстэй уулзаал яваад байдаг гэсэн. Одоо яг гэмтлийн хүмүүс нэг сошиал дээр нэг юм тусалцаа байж шүү гингүүцтэй амар олон коммент ороод ирсэн байсан шүү дээ. Тэнгүүд тэр мэдээлэл явсан. Нөгөө талд тэр Энэтхэг Монголын хамтын ажиллагааны алтан жаргал гэдэг байгууллагаас гинт холбогдоод бид нар ингээ хүлээлт хариулсан. Тэгтээ яг энүүгээрээ хариулсан уу, тэрүүгээрээ хариулсан уу гэдэг юм мэдээлэл байхгүй. Тэгтээ 600 хүний мэдээлэл олчвол үнгүү хийж өгдөг Энэтхэгийн ийм байгууллага байдаг гинэ. Тэгээ тэр байгууллага Монголоос 600 хүний Тэнгүүд тэд нар ингээд яг 600 хүл эрхтэй овны тоо болохоор олдоогүй юм байна. Яг одоо манай статистикч юм бол яг тэгж гарч ирдэг байхгүй. Тэгэхээр нөгөө нэг хиймэл хүл бол яг л хүний готл шиг байхгүй. Одоо ингээд нэг удаа хүлтэй олж авлаа. 2 жил болоод эвдэрчдэг болохоор хоо үнэгүй 600 хүл хэлэх боломж байгаа юм бол болоод хөчөлдөг гэж бодод. Тэгээ фэйсбүк дээр зар тавиад тэгээ бүгдээрээ шеэрлээ. Тэгээ баг хүмүүс материал өгөөд баг 600 удаа 800-аад хүний материал бүгэлсэн баг. Тэгэнгүүт тэр 800-аад хүний материал бүгэлэхдээ тэр зар орон даяар яваад над руу тэр нэг сарын хугацаанд л маш их хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс өөрийн зовлон бэрхшээлээ бичиж гаргалцсан. Миний зүрх хөвтөд нэг хэсэг үнэнгээс ингээд зүрх хөвтөд тэрийг уншижээсэн. Тий, айгүй хэцүү байна. Яах ёстой вэ гэдэг нэг тийм шалтгаан болсон. Тэгэнгүүт хөгжлийн бэрхшээлтэй хүмүүст нэрнгээсээ ингээд төр засгаас хийж байгаа ажил хүрдэг юм уу? Эсвэл төр зас одоо тэд нар өөрсдөө олж мэдхгүй байноу гэдэг юм хоёр зай гараад шүү дээ. Энэ донд ер нь ямар асуудал болов гэдэг үнэхээр ингээд ботход хурж аяад бол тэр асуудлаа явуулсан тэр нэг сарын хугацаанд хүүхдүүдийн асуудал аявуух байхгүй бас. Хөшлимшлээ хүүхдүүд. Тэр миний сэтгэлийг аявуух өвтгсөн. Тэгээд тэрнээс болоод яах вэ гэж бодчихсон. За яг тэр хугацаанд нөгөө тал юу болсон бэ гэхээр социал демократ клуб гэж байдаг юм байна. За тэгээ тэр нь болохоор нам бос дэмжигчдийн юм байгууллага. Хөгжлийн бэрхшээлийн асуудлаар мэтгэлцээ хийн. Одоо ингээд бодлогын хилцүүлэг хийдэг, мэтгэлцээ хийдэг юм байгууллага байдаг. Одоо та яриад энэ дээр оролцооч гэдэг юм ах урилга авчихсан. Тэгээ очиж үзээд уулзч үзэхэд бол тэн дотор нэг намын гишүүн, нам гэсэн юм гэхээс илүү бодлогыг яаж одоо хүнд илдэх болох уу гэдэг нөгөө бодж явдаг юм юм аа. Тэнд баахан залуучууд цугларсан. Тэнд нэмч нэр судлаач багш нар өнтер тоглолцоо хоорондоо ингээ ярьж байгаа хэрэг. Гэхдээ аюулгүй ажил хэрэгчээр нээлттэй. Тэр нь дотор зөндөө олон найзууд мань байсан. Тэгээ энэ клубт илсээ. Тэгээ энэ клуб дээр ерөөхдөө орж байгаа залуучуудыг харахад бол бидний нөгөө гаднаас ардаг шиг одоо улс төр гэдэг чинь бол нам гэдэг чинь тийм бохор юм уу? Яадаг гэдэг юм бол надад санагдав байхгүй. Ерөөхдөө л тийм байсан. Тэнгүүд сая ерхий сайд өөрөө хөгжлийн бэрхшээлтэй хүний нийлэлт одоо төвүүдийн нийлэлтийг орон нутагт хийсэн хөгжлийн газрын нийлэлтийг гэхдээ хөгжлийн бэрхшээлтэй хүнийг бол чагсаалтынхаа эхний тавд оруулна гэдэг юм амлалт хүсэж байгаа юм. Тэгсэн чинь над руу маш олон хөгжлийн бэрхшээлтэй найзууд маань холбоод байгаа хүмүүс бүгдээрээ холбогдоод тэр эхний тавд байж болох 10 хүний чагсаалтыг ингээд хүмүүс хоорондоо ярилцаж гаргаж байгаа шүү дээ. Тэр дотор нь л найзынхаа нэр яваалсан багхгүй. За сараа энд тэр нэг холбоо нэр өгөхөд сараагийн нэр өгдөг. Энд нэг хүнээс яхуу сараагийн нэр өгдөг. Яагаад гэдгсэн чинь хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс дотор үнэхээр одоо их сургуульд ажилладаг, судалгаа хийждэг. Тэгээ олон нийтийн дуу хоолойд ажиллах одоо боломжтой тэр намын одоо бодлогын төвчөнд ажиллах хүмүүс олон нийтийн дуу хоолой гэдэг тэр бол айгүй юм гарах хэрэгтэй багхгүй. Тэгээ тэр хүмүүсийн олон жил юм. Тэр хүмүүсний төөхөн байна гэж багхгүй. Айгүй харамсалтай.